Төрлийн асуудал яалтчгүй засгийн газрын оролцож шийдвэрлэх зайлшгүй шаардлагатай асуудал болсон. Тийм учраас засгийн газар иргэдэд хямд үнэтэй, чанартай стратегийн гэж хэлэгдэг гурилын бүтээгдэхүүн гурилаар хангах арга хэмжээг авч хүнсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал болж ямар нэгэн ховтгүйгээр хилээр татваргүй оруулж ирэх шийдвэрээ гаргасан. Үндэсний үйлдвэрлэлийг үүсгэж унгаах гэж оруулж ирж байгаа хийж байгаа асуудал ерөөсөө биш. Зөвхөн хугацаанд тодорхой тохируулга хийж байгаа зах зээл. Ингээд голдролтой орсон тохиолдолд бол энийг өөрчилж болно. Харин энд эрүүл өрсөлдөө байх шүү. Гурилын үйлдвэрээ дэмжиж байгаа засгийн газар бодлого гаргадаг татварын болон бодлогын хөнгөлтүүдийг олон 10 жил үргэлжүүлж ирсэн. Хөнгөлтөө зээл тусламжуудыг ч өгч ирсэн, татвараас чөлөөлдөг. А тэглээгээд нөгөө талдаа гурил хямдхан биш юм аа гэхэд бас одоо бодиттой үнэтэй байх шүү. Гэтэл тийм байж чадаагүй. Ийм зүйлийг харсаар байгаад зүгээр суух боломж байхгүй. Нөгөө талдаа тарайлмчт тарай бодоогоо тарьдаг, ургацаа хурааж авдаг, үйлдвэрүүдэд өгөх ихээр үнийн дулгадаг, бууруулдаг, өссөн үнээр нөхөхгүй болвол байлгаж байлгаж үнийн буулгаж яваад чанарын муутгаж яваад худалдаж авдаг ийм бүр сүлжээ тогтолцоонд орсон. Тэгээд дотооддоо ч одоо гурилаа будаага өгч чаддггүй гадагшаа ч экспортлж чаддггүй болвол одоо тарайлнчдыг бид гадагшаа экспортлох боломж нь мөрдөлчих. 100 мянган тонн улаан будаа тарчиад дотоодын 2-3 үйлдвэрт өгвөл авуул өгнө. А эсвэл авахгүй болвол ашиг орлого байхгүй, үйл ажиллагаа нь өргөжж хөгждөггүй гэдэг иймхэн одоо сонголттой ийм хөвцөөтэй байж болохгүй. Тэгэхээр дотооддоо ч нийлүүлдэг, гадагшаа ч экспортлдог. Аль аль нь зөвхөн дотооддоо ч гурил нийлүүлдэг биш, гурилаа хүртэл гадагшаа экспортлдог байх юм боломж нөхцөл хаа хаана бүрдэж байна гэж үзэж байгаа. Ер нь бол мэдээж одоо үндэсний үйлдвэрлэлээ дэмжих ёстой, дэмжиж ирсэн, цаашдаач дэмжинэ. А гэхдээ үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байна гээд, дэмжүүлж байна гээд 3 дахин илүү үнэтэй гурилыг манай ард иргэд хэрэглэх ёсгүй. Тэмц учраас үн тогтворжуулах, тэнцвэртэй байдлыг хангах, дээрээс нь тодорхой бодлого гаргах, эрэлт нийлүүлэлтийг тэнцвэржүүлэх, үндэслэхүү нэмэгдэж байгаа үнэнтэй холбоотой арга хэмжээ авах нь засгийн газрын хуулиар хүлээсэн үүрэг, ард түмнийхээ өмнө хүлээсэн үүрэг. Тэм учраас одоо яг энэ цаг үед гулаан буудаан үнээс 2.9 дахин өндөр үнэтэй гурил манай ард түмэн одоо өнгөрсөн хугацаанд идэж ирсэн, хэрглэж ирсэн болвол өнөөдрөөс эхлээд ингээд хамгийн багадаа 40% хямд баяжуулсан дээд зэрэглийн гурил хэрэглэх боломж нь бүрдэж байна. Малчтын одоо амьдрал амаргүй байна. Өнгөрсөн өвөл хүнд болсон. Энэ хавар амаргүй болж байна. Энэ цаг үед малын тэжээлийг бас татвараас чөлөөлж байгаа. Тэгээд дахиад одоо намрын эрх намарч гисэн зөх үрдөнгөө өгнө гэж тооцож байгаа. За үүнээс гадна малчт руу чиглэсэн бид зээлийн одоо хүүг хөнгөлөх, зээлийн төлбөрийг хойшлуулах тухай асуудал. Бидний хөдөө гадаа явж явах малчид асар их хүсэлтүүд явж байгаа. Банкны зээлтэй 147 мянган иргэн банкны зээлтэй. Зээлийнх нь нийт дүн 1.3 их найд нийт малчдын дунд олгогдсон зээл. Хүү нь 21%-тай. Хамаг мал нь үрэгдсэн. Банкны зээлтэй малаа барьцаалсан. Зээлээ төлж чадахгүй, хүүгээ төлж чадахгүй, орлого байхгүй. Авсан хэдэн зээлээ өсөлтөжл амьдралдаа зориулсан байдаг. Ийм байсан учраас одоо зээлийн хөнгөлтийг үзүүлээч, зээлийн төлөлтийг хойшлуулж өгөөч гэдэг хүсэл тавьсан учраас засгийн газраас улсын хурал дээр одоо засгийн газраас 1 жилээр зээлийн төлөлтийг хойшлуулсан. Дээрээс нь одоо өнгөрсөн одоо энэ хугацаанд бол 6% малчин төлнө хүүгийн 15% төрөөс даахаар ийм шийдвэр гарсан. Ингээд малчтаа бас зохиц бодлогоор дэмжиж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр альва одоо хууль тогтоомж засгийн газрын шийдвэрийн хэрэгжилт, гүйцэтгэл, хяналт гэдэг чухал. Салбар дундын уялдаа холбоо чухал. Энэ бүх одоо уялдаа холбоог хангаж хатуу хяналт тавьж хуулийг хэрэгжүүлэх, ямар нэгэн алдаа завхрал нуглаа гарахгүй байх, албан тушаалтны хариуцлага алдахгүй байх, авилга хэл ахуйг дундуур нь оруулахгүй байх, ямар нэгэн үл ойлголцол буруу зүйлүүдийг бий болгохгүй байх тэр засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар хяналт тавьж ажиллаж байгаа.
хүнс хөдөө аж ахуй, гайлын ерөнхий газар, за тэгээ шударга өстө хэрэглэгчийн төлөө газрууд энэ дээр хяналт тавиад хэрэгжилтийг хангуулж ажиллана. А энэ квотгүй болчлоо, татваргүй болчлоо гэхээр нэг нь квот тавиад энэ компанид өгн, тэр компанид хэдийг өгнө гэдэг ийм нуглаа явдаг байсан бол одоо тийм зүйл байхгүй. Учраас ямар нэгэн алдаа дутагдал гарахгүй байхаа гэж найдаж байна.